бол Монголын өнөөдрийн одоо яг бодит байдлын тусгал болж харагдаж байна. Аливаа хямрал хүндрэлийн шалтгаан бол хүний буруутай үйл ажиллагаа байдаг. Өнгөрсөн жилүүдэд Монголд үүссэн энэ хямрал хүндрэл гэдэг энийг ярих юм бол монголчууд бидний Монголын төрийг барьж исэн хүмүүсийн буруутай үйл ажиллагаанаас болсон гэдэгтээ бол бүгдээрээ санал нэг байна. Монгол банкнд үүссэн энэ нөхцөл байдал бол тэрийг өдөрч байсан хүмүүс, ялангуяа одоо банкны ерөнхий одоо өөрөөр ерөнхийлөгч байсан хүний үйл ажиллагаатай холбоотой. Энийг одоо хууль хяналтын байгууллагад Монгол банкнд хийсэн шалгалтын үр дүн энд үүссэн нөхцөл байдлыг бол хууль хяналтын байгууллага шилжүүлж шалгуулах нь зүйтэй. Бид нэр бүгдээрээ шалгуулсан. 12 онд бол тухайн үед албаашч байсан хүмүүс бүгд л шалгуулсан шүү дээ. Энээс одоо наас цаашин танаах манаах их зүү юм гээдсэн ингэсэн гэдгийг бол одоо хаацаалах бол хэрэггүй гэж ингэж бодож байгаа. 3.1 их 80 төгрөгийн одоо алдагдaltaа 7 тэрбум доллараар интервенц хийсэн. 10 гаруй их 80 төгрөгийн одоо төгрөгийг зах зээлд нийлүүлсэн. За энээс болоод Монгол банкны одоо үндсэн үүрэг болох Монгол төгрөгийн ханш суларсан гэж сая одоо бид тодорхой ярьцсан. Инфляц болон сүүлийн үед бол буурсан. Энэ бол бодлогын одоо тийм ач холбогдлоор бодлогын ачаар одоо буураагүй. Эдийн засаг агшсан, энтэй холбогдуулаад ажил гүйцэл ихсэж хүмүүсийн одоо худалдаж авах чадвар буурсантай холбогдоод энэ ажил одоо инфляц болсон гэдгийг бол хэлэх ёстой гэж ингэж бодож байна. А ер нь бол асуудлууд бол байна. Энэ асуудлуудыг одоо бид нэр их олон талаас нь одоо ярих шаардлагатай гэж байна. За энэ 7 их 80 төгрөгийн интервенц одоо өрөө ашигтай болсон нь үгээр өрөө ашиггүй. За санхүүгийн нөөцлөлийн хэрэгслүүдийн одоо үүссэн нөхцөл байдлууд хийсэн ажил нь бас одоо өрөө ашиггүй. Яг одоо нарийн ингээд аваад үсгэх зэрэг энэ арилжааны банкнд байгаа хүмүүсийн хадгаламжийн хэмжээ яг энэ үед бол Монгол төгрөгнөөс валют руу шилжчихсэн. Өнөөдөр эргээд валютасаа Монгол төгрөгөөр шилжиж байгаа. Ингээд одоо юмнууд явж байна л да. Энэ нууцлах шаардлагагүй юмнууд бол нууцлагдаад яваад байна. Нууцлах шаардлагагүй юмнууд бол нууцлагдсан гэж явж байна. Нууцлах ёстой юмнууд нь ил яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нууцын хуулинда бид нар одоо ажиллаж энэ өөрчлөлтүүдийг хийх шаардлага бол байна гэж ингэж байна. Банкны системд бол одоо томоохон өөрчлөлтийг хийх хэрэгтэй. Монгол улс цаашаа хөгжөөгүй л банкныхаа энэ үйл ажиллагааг эргүүлж үүлэх. Тэр олон улсын төвшөнд нь аваачих ийм шаардлага бол байна гэж ингэж үзэж байгаа. За банк нь өөрөө алдагдaltaа улсын одоо төсвөөсөө одоо нөхдөг. За тэгээ хөрөнгийн зах зээл нь хөгжөөгүй энэ үед Монгол улс яаж хөгжих юм бэ? Гэх мэт юм олон асуудлуудыг ярих одоо ийм шаардлагууд бол гарч ирж байна. Энэ сүүлийн үед одоо нэг айхтар ажиллаж байгаа юм энэ мөнгө угаах үйл ажиллагаа бол Монголд ил тод явдаг болчихлоо. Монгол банкны үйл ажиллагаа, арилжааны банк тэрнтэй холбогдож байгаа үйл ажиллагаа, swap болон үйлсвэрт хэрэгслүүдийн үйл ажиллагаа ингэ үзгээр мөнгө угаах үйл ажиллагаа ил явагдчих. Мөнгө угаах терроризмын санхүүжүүлэх эсрэг хууль гэдэг нэг үйл байдаг. Би бол энийг одоо салгаж мөнгө угаах гэмт хэргийн эсрэг хуулийг бол одоо бий болгох юм шаардлага бол үүсэж байна гэж хэлж байна. За энэ дээрээс бол асуулт Монгол банкнаас асууж байгаа энийг одоо та нар юу гэж бодож байна аа? Хоёр дагарт нь бол юу гэхээр энэ Монгол төв банк маань дэлхийн төвшөнд одоо хурц ажиллах шаардлага байна. Энэ ажиллагаа одоо ямар За хариулъя Монгол банк. Автомашины асуултанд хариулъя. Энэ мөнгө хөтлөлтэй холбоотой бидний энэ хуулийн дээр ажиллаж байгаа. Хуулийг илүү боловсруулах болох тал дээр ажиллаж байгаа. Тэгээд энэ нь бол зөвхөн одоо бидний санаачлахаас гадна олон улсын байгууллагууд Монгол улс төр Аз намхан талын бүлэг гэдэг дотор ордог. Тэндээс бол одоо өнгөрсөн оны 9 сараас хойш 2012-оос 2016 онд энэ чиглэлээр Монгол улс ямар ахис дэвшил гаргасан, ямар алдаа дутагдал гаргасан гэдэг үнэлгээ бол хийгээ явж байгаа. Тэгээд 7 сард бол тэр үнэлгээ бол гарна. Тэр үнэлгээтэй холбоотой тэр энэ олон улсын валют сангийн хөтөлбөртэй холбоотой бидний энэ хуулийг илүү боловсруулах болгоно. Тэгээд энэ хуулийг бид нар 18 оны 3 сар ихэд их хурлд өргөн барьхаар ажиллаж байгаа гэж байна.
хөдөлмөрийн шин микрофон шиг тодруулах 1 минут. Энэ Мөнгугах гемт хэргийн эсрэг хуулийг бол яаралтай гарах хэвээр. Энэ дээр бол бид нар ажилланаа, манай эдийн засгийн банкны ороо энэ дээр их одоо голдож ажилланаа гэж ингэж бодож байгаа. Энэ арилжааны банкуудад одоо энэ салхи оруулж энэ олон нийтийн болох чиглэлд одоо бас их ажиллах шаардлага байна. Нэг хоёр хүний өмч байгаад идэг. Тэр нь ил тод биш, шилэн биш. Үйл ажиллагаа нь бол одоо дандаа зарим үйл ажиллагаанууд нь гемт хэргийн шинжтэй ийм үйл ажиллагаанууд яваад байдаг. Ийм учраас энэ хувьцаат компаниуд бол хувьцааг нь гарах хөрөнгөний бизнес бүртгүүлэх чиглэл Монголын төрийн бодлого явах ёстой гэж ингэж бодож байгаа. Энэ Эрдэнэсийн сангийн үйл ажиллагаа бас ил тод явахлах ёстой. Энд бол одоо маш их одоо дутгал доголдлууд бол байгаа. Төсөв одоо мөнгөний бодлогын уялдаануудыг одоо холбож ийм ажиллах шаардлага бол байж байгаа. Банкны системд одоо шударга өөрчлөлтөө нэг бий болгох. Тэр хөрөнгө оруулалтын банкыг одоо бий болгох гэж олон ажлууд байна. Банкны системийг эрүүлжүүлэх. За, тодорхой. Болчихсон. Бид нар банкны тухай хуулинд бас өөрчлөлт оруулж байгаа гэж байна. Тэгээд өмнө гишүүдийн гаргаж ирсэн тэр санлуудыг бол бид нар тухай бүрэн тэмдэглэл явуулсан. Тэр асуудлуудыг бол бид нар банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн үеэр бол тусгаж тэгээд эх орол өрх мөрнө. За, асуулт асуух гишүүд асуучлаа. Одоо санал хэлэх гишүүн